дэж хин сонгодог Монголд. Монгол улсын дүр бүжгийн эрдмийн театрын гоцлол дуучин Үлзий бүрэнгийн Цэрэнчүн. Орсын холбооны улсын Красноярск хотын дүр бүжгийн академик театрын гоцлол дуучин Александр Михайлов. Бүгд найрамдах Хятад ард улсын Шанси мужийн их театрын гоцлол дуучин Жан Ле. Дүр бүжгийн эрдмийн театрын дайснаа дэлхийн сонгодог Монгол. Улсын дүр бүжгийн эрдмийн театрын 60 жилийн ойд зориулв.